Сайн байцгаана өрх мэзэгчтэй та бүхэндээ орой мэнд дэвшүүлье. Эрдэнэ төлөвлөрөө хязгаарлагдсан хариуцлага компани Эрдэнэ телевизийн 5 гарагийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхнийхээ мэдээ танилцуулъя. 2015 оны 11-р сарын 1-ээс Баяжуулах фабрикийн засварын хэсэгт ностой эрсдлийн удирдлагын хөтөлбөрийг туршилтаар нэвтрүүлэх ажил эхэлсэн. Туршилт амжилттай хэрэгжиж, ностой эрсдлийн удирдлагын хөтөлбөрийг үйлдвэрийн зарим цех нэгжүүдэд хэрэгжүүлэхээр боллоо. Баяжуулах фабрикийн бодлон тээвэрлэх хэсгийн мөнх очир мастертай баригатын хамт олонд ноцтой эрсдлийн удирдлагын хөтөлбөрийг жилийн хугацаанд туршилтаар нэвтрүүлсэн байна. Хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд бригадын ажилчдыг нийтдээ 4 удаагийн сургалтанд хамруулж, тусгайлан хяналтын хуудас бэлтгэж, аюулгүй ажиллагааны хэвлэмэл хуудас, самбар тэмдэг тэмдэглэгээнүүдийг урьдчилан бэлтгэж байрлуулсан байна. Туршилтын хугацаанд уг бригадынх нь нийтдээ 10-аад өндөр эрсдэлтэй ажил дээр ажилласан байна. Тэд тухайн ажил эхлэхийн өмнө бригадаараа ярилцаж, өндөр эрсдлээ үнэлэн, хяналтын хуудасаа бөглөн ажилдаа гарч хэвшжээ. Ностой эрсдлийн удирдлагын энэ ажил маань бол яг амьдралаас ургаж гарсан ажил. Хуучин бид нар одоо аюулыг илрүүлээд одоо тэр илэрсэн аюулаа одоо бууруулаа тий ингэдэг байсан бол одоо бол энэ ностой эрсдлийн удирдлагын нөлөө нь ялгаа нь юу гэхээр аюулууд угаасаа бид нар илрүүлчлээ. Энэ аюулууд ностой эрсдэл дагуулах юм байна гэдэг зөвхөн тэр ностой эрсдэл дээрээ гол анхаарлаа хандуулж ажиллах гэсэн тийм тусгай онцлогтой юм байна. Ягаад ингэж ярьж байгаа нөхөр ностой эрсдлүүд маань хуучин бидний хийж байгаа ажлуудаар бол ингэ явахаар баг дунд эрсдлүүд нь буураад байдаг. Ностой эрсдлүүд нь давтамж нь бол хэвэндээ байгаад байсан. Тийм учраас ностой эрсдэл гэж тусдаа ийм удирдлагын системийг оруулах нь зөв юм аа. Тэгээ энийг одоо туршиж үзье гэд одоо оюутлагаас бас бид нар туршлага авсан байгаа. Тэр туршлагынхаа үндсэн дээр манайх энэ ажлыг явуулж байгаа юм аа. Ер нь бол үр дүнгээ өгсөн гэж үзэж байгаа. Ноцтой эрсдлийн удирдлагын хөтөлбөрийг үргэлжлүүлэн Баяжуулах фабрикийн засварын хэсгийн 12 бригад дээр нэвтрүүлэхээр боллоо. За учир нь засварын хэсэгт гол өндөр эрсдэлтэй ажлууд хийгддэг тул уг хөтөлбөрийг нэвтрүүлж байгаа юм байна. Түүнчлэн энэ хөтөлбөрийг Эрдэнэ төлөвлөрийн автоеврын байгууллага, засвар механикийн завод, хөтрөөл урхай, дулааны цахилгаан станц, засвар угсралтын цех, цахилгаан цехүүд дээр нэвтрүүлэхийг Эрдэнэ төлөвлөрийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хилцээний нийт төрөнд хөдөлмөрийн аюулгүй байдал 2016 баг хурлаас шийдвэрлсэн байна. Дараагийн мэдээ. Эрдэнэ төлөвлөрийн автоеврын байгууллагын технологийн гаражийн хамт олон эрчим хүчний хэмнэлт гаргасан амжилтаар шинэ оны ажлаа эхлүүллээ. Дэлхийн зах зээл дээр зэсийн үн унаж байгаатай холбоотойгоор Эрдэнэ төлөвлөр хэмнэлтийн гормыг барин ажилтаар баггүй хугацаанд чамлахааргүй амжилт гарган зардал хэмнэсэн. Техникч бүр хэмнэлтийн бодлогын дагуу олон төрлийн ажил зохион байгуулж, өртөг зардлаа бууруулж хэмнэлт бий болгосон. Өнгөрсөн онд автоеврын байгууллагын эрчим хүч механикийн албаны эрчим хүчний эцэг 3500 орчим гэрэл төлгийг LED гэрлээр сольж, нарны толон гэрэл төлөв төслийг хэрэгжүүлэн, шилдэг инновацийн төсөл хэрэгжүүлэгч хамт олон болжээ. За энэ өнгөрсөн онд манай эрчим хүч механикийн албаны эрчим хүчний хэсэг маань маш үр өгөөчтэй сайн ажилласан. Энэ 15 онд LED гэрэл бүх 3 гаражийн хэмжээнд эрчим хүчний хэмнэлттэй LED гэрэл төлөг 3000 гаруй 3500 орчмыг сольсон. Одоо энд үгцийн болон LED гэрэл төлөгээр бүх ажлын байруудаа сольсон байгаа. Үүнээс гадна нарны толон гэрэл төлөг төслийн хэмжээнд манайх шалгарч тэрийг ажилдаа амжилттай хэрэгжүүлж 8 ширхэг нарны толон гэрэл төлөг бас тавьсан. Тэгээд энэ эрчим хүчний хэмнэлтийн гормыг чанд цахин үйлдвэрээс болж байгаа бодлогыг амжилттай хэрэгжүүлсэний үр дүнд манай хэсэг эрчим хүч автоеврын байгууллагын эрчим хүч механикийн алба маань энэ 15 оны шилдэг инновацийн төсөл хэрэгжүүлсэн шилдэг хамт олон болж шагнагдсан их баяртай байна. Автоеврын байгууллагын жилдээ 3 сая 300 орчим киловатт цаг эрчим хүч хэрэглэдэг байсан бол эдийн засгийн хувьд хэмнэлттэй LED гэрэл төлгийг сольж суйрлуулснаар эрчим хүчний зарцуулалтыг 2 сая 100 орчим болгож бууруулсан байна. Хэмнэлтийн бодлогын хүрээнд нийт цахилгаан халаагуур өндөр чадалтай хөдөлгүүрийн ажлын гормыг тааруулж, ажиллах хүч, тоног төхөөрөмжийн цаг ашиглалтыг илүү боловсронгүй болгох замаар төлөвлөгөөд ажлуудаа хэрэгжүүлсэн байна. Тус хамт олон энэ онд амжилтаа улам ахиулахаар төлөвлөжээ.
Аймгийн засаг дарга даргын дахин газрын харьяа хилтэс агуулгын дарга нартай жил бүр үр дүнгийн гэрээ байгуулан ажилладаг 2016 оны үр дүнгийн гэрээ байгуулалтын ёслол өнөөдөр боллоо. Аймгийн засаг даргын тамирын газрын харьяа 30 гаруй хилтэс албад үйл ажиллагаагаа явуулж төрийн үйлчилгээг иргэдэд хүргэдэг. Өнгөрсөн 2015 онд хилтэс албадын үр дүнгийн гэрээ дүгнэхэд 90 ба түүнээс дээш үзүүлэлттэй буюу хангалттай сайн гэсэн дүгнэлт гарч өнөөдөр нутгийн удирдлагын ордны их танхимд аймгийн засаг дарга дангаас хүрэн 2016 онд хамтран ажиллах хилтэс албадын дарга нартай үр дүнгийн гэрээг үзгэллээ. Ажлын гэрээний онцлог бол 2015 оныхаа ажлыг дүгнээд бид хилтэс агентлагийн даргалагч нартай нэг үрчлэн уулзч ажиллаад өгнө. Дараагийнхаа 2016 онд гэрээндээ зогсож өгөх хийгдэх ажлуудаа, онцлог ажлуудаа товч тодорхой өгөөд явсан байгаа. Онцлог ажлууд. За, онцлог ажлууд бол манай 40 жилийн болон Орхон аймаг Эрдэнэт байгуулагч. Энэ хугацаанд бид олон тогтчлтын ажил тэгээд их төсвийн дандаа сууд зарагч нар байгаа. Энэгээ төсвийн хуулийг бол чанга мөрдөх, мөн ажлын хариуцлагаа дээшлүүлэх, тэгээ мөн огцсон 40 ажлынхаа хүрээнд агентлаг хэлцүүгээр энийг ажлыг системтэй ажиллуулах гэсэн төвөрөд бол ерөөд нь өгдсөн байна. За жил бүрийн эхэнд энэхүү үр дүнгийн гэрээ байгуулан ажиллах нь тухайн жилдээ орон нутагт ямар ажлуудыг хийх, төрийн үйлчилгээг иргэдэд түргэн шуурхай чирэгдэлгүй хүргэх болон аймгийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн биелэлтийн үр дүн сайжруулахад чухал ажил бүтэлтэй байдгийг аймгийн засаг дарга онцолж, хилтэс албадын удирдлагуудад энэ оны ажилд нь амжилт хүсэж байна. Эрдэнэт өдрийн ерөнхий захирлын үйлдвэрлэл эрхээс орлогчийн Баталсог хоёрын дагуу хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн 4-р шатны иж бүрэн үзлэг шалгалтууд хийгдэж байна. Засвар угсралтын цэхэд 4-р шатны иж бүрэн үзлэг хийлээ. Эрдэнэт үйлдвэрийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хэлтсийн дараагаар ахлуулсан ажлын хэсгийнхэн засвар угсралтын цехийн үйл ажиллагаанд иж бүрэн үзлэг шалгалтыг өчигдөр эхлүүллээ. Ажлын хэсгийнхэн чиглэлийн дагуу ажлын байранд нь очиж үзлэг шалгалтуудыг хийж байна. Тус цехэд хийгдэж байгаа 4-р шатны иж бүрэн үзлэг шалгалт 2 хоногийн хугацаатай явагдана. Нийт төрөнд хөдөлмөрийн аюулгүй байдал чухал. Иймээс засвар угсралтын цехийн хамт олон ажилд гарахын өмнө хөдөлмөрийн аюулгүй байдлын зааварчилгааг тогтмол арч гарч болцсохгүй эрсдлийг тооцсон ажил үргээ гүйцэтгэж байна. Ажилчдыг бол ажилдаа гаргахдаа өглөө болгон дээр хариуцдаг маструуд маань өглөө ажлын даалгавар өгөхдөө хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар товч тэр зааварууд болон тэр тухайн өдөр хийгдэх ажлын онцлог, за тэр хийгдэх ажилттай холбоотой ажлын байрны эрсдлийн үнэлгээнүүд нь ажил гүйцэтгэх явцад үүсэж болцсохгүй ямар аюул эрсдэлтэй байдаг. Аюул эрсдлийн мэдээллүүдийг бүгдийг нэг журнал дээр бичээд ажилчдаа танилцаад гар үсэг зурулаад ажилдаа гаргадаг. Тэгээд ажилдаа гарах явцдаа бол маструудад үндсэндээ тэр ажлын байран дээр тэр шалгалтаа 1-р шатны шалгалтаа өөрснөө хийгээд ямар нэг зүйлс илэрх юм бол тэрийг ажиллах ээлжийн явцаатай арилгаад хэрвээ арилах боломжгүй өдөрт шатны дараагийн шатныхаа хүмүүстэй мэдэгдээд ингэж явдаг л да. Үзлэг шалгалтын дагуу хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх чиглэлээр жилийн төлөвлөгөө гаргаж түүнийг мөрдөж ажиллах юм а. Засвар угсралтын цехийн хамт олон үйлдвэрийн бусад цех хэсгүүдэд энэ шаардлагатай хамгийн хүнд хүчир ажлуудыг хүйтэн халууныг ажрахгүй хийж үйлчилдэг бүтээлч хамт олон. За өдөрт 16 баригад өөр газарт үйлдвэрийн цех нэгжүүдэд хүрч ажилладаг. Иймээс ажилчдтай хамгийн ойр байдаг ээлжийн дарга майструудаас эхлэн хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтнууд бүгд ажлын байр орчинд хяналт тавиа ажиллах нь чухал гэдгийг албаны хүн хэлж байна. Лав гарагийн мэдээллийн хөтөлбөр таамтаа уулзагчтай баярлалаа. Дараагийнхаа мэдээлэл хэлсүүлье. Эрдэнэт үйлдвэрийн засаг механикийн заводын хамт олон бүтээмжийн ажлын 2015 оны ажлын тайлангаа хэлсэн байна. Мэдээллийн дэглэнгүү Засвар механикийн заводын хамт олон сүүлийн 3 жил бүтээмжийн чиглэлийн үйл ажиллагааг өөрсдийн ажилдаа хэрэгжүүлсээр ирсэн. Санал гаргалт бүтээмж чанарын дугуйлангуудын үйл ажиллагаа өмнөх оны мөн үетэй харьцуулахад 2 дахин сайжирсан гэсэн дүгнэлт гарчээ. Мөн тус хамт олон жилийн эхэнд ажиллагчдаас судалгаа авч ажилтны санал хүсэл, шаардлага хэрэгцээний дагуу цаашдын ажил болон сургалтын төлөвлөгөөгөө гаргах юм байна. Манай хамт олон бол бүтээмжийн үйл ажиллагааныхаа энэ хэрэгжээд явж байгаа 3 жилийнхаа үйл ажиллагаанд 15 он бол маш их амжилттай байсан гэж бол хувьдаа болоод манай зөвлөл бол дүгнж байгаа. Өөрөөр хэлэх юм бол инновацийн төвөөс зохион байгуулагдсан уралдаан бүрд бол манайхаа шагналт байр, тэргуун байранд шалгарч байсан. За үүнээс гадна бол 15 онд байсан хэрэгжиж байсан үзүүлэлтүүдээ бол манайхад 2 дахин илүү
өсгөж бол үр дүнгээ өсгөж чадсан гэж бол дүгнэлт гарсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол манай санал гаргалтын тоо, тэгээ үнийг хэрэгжүүлэлтийн тоо өдрөд дандаа 2 дахин илүү их үр дүнтэйгээр гаргасан ийм амжилттайгаар бол манай хамт олон 15 оноо үдээд байж байна. За тэгээ 16 он одоо гарснаас хойш бол яг манай хуламжил ажлуудаа бол эхлүүлээд байж байна. Энэгээр ажлуудын хамгийн ихэнд бол ерөөсөө яг оны ихэнд бол манайх бол яг уламж судалгаагаа авдаг. Өөрөөр хэлэх юм бол 15 онд манай ажил системийн мэдлэг хэр дээшилсэн байна, 16 онд цааш нь яг ямар чиглэлтэй ажиллах вэ гэсэн судалгаагаа бол хийдэг. Мөн засвар механикийн заводын хамт олон тунгууд тухайн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн хилтэс, хүний нөөцийн хилцтэй хамтран шинэ ажилчдаа зориулан заводын хэмжээнд мөрдөгдөх дүрм журмуудыг таниулан мэдүүлэх зорилготой сургалт зохион байгуулах юм байна. Мөн энэ оны хувьд үйлдвэрчний эвлийн холбоотой хамтарч олон ажлуудыг хийхээр төлөвлөжээ. Бүтээмжийн үйл ажиллагааг өргөжүүлэхийн тулд хамтын ажиллагааг дэмжиж, эмэгтэйчүүдийн холбоо, залуучуудын холбоо, үйлдвэрчний эвлэл зэрэг олон нийтийн байгууллагуудтай хамтын ажиллагаа өргөжүүлэхээр төлөвлөгөө гарган ажиллаж байна. Эрдэнэ төлөв баяжуулах фабрикийн ажилтан Инх баяр энэ сарын 11-нд техникийн ухааны докторийн зэрэг хамгаалсан байна. Эрдэнэ төлөвийн төдийгүй Монголд уул уурхайн үндсэн тоног төхөөрөмжийг шинжлэх тухай эрдмийн зэргийг анх удаа хамгаалсан байна. Баяжуулах фабрикийн цахилгаан хөтлөөр автоматикийн хэсгийн тохируулагч инженер Инх баяр нь Эрдэнэ төлөвлөлтөд 9 дахь жилдээ ажиллаж байгаа хэдий ч техник технологийн шинжилгээний хүрээнд олон ажил хийж өнөөдөр шууд хотгоорд цахилгаан экскаватор тусалсан статик хүчний хувиргагч ашиглах судалгаа сэдвээр техникийн ухааны докторийн зэрэг хамгаалжээ. Ажиллахын зэрэгцээ мэргэжлийн дагуу олон төрлийн судалгаа хийсэн байна. Шинжлэх ухааны технологийн сургуулийн геолог, уул уурхайн сургуулийн уул уурхайн үйлдвэрлэл технологийн докторийн зэрэг хамгаалуулах зөвлөлөөс эрдмийн ажлыг 100% дүгнжээ. За судалгаа шинжилгээний ажил гүйцэтгэх явц бол мэдээж амаргүй. За нэлээд бас өөрөө дотроо бодно, бас уялдаа холбоо логик дарааллын одоо бас гаргана, үүний дараа материал цуглуулна. Бас олон 10 сэтгүүлийн цуврал дугаарууд олон жилийн хүмүүсийн хийсэн судалгаа, гадаад орнууд хамгаалсан одоо эрдмийн ажлууд, техник технологийн шинжилэл, бас томоохон үйлдвэр аж ахуйн нэгжүүдийн бодлого одоо гэх мэтлэн маш олон зүйлийг одоо өргөн хүрээнд судалж явдаг. Шинжлэх ухааны технологийн сургуулийн цахилгааны инженер уурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалтын чиглэлээр энэхүү докторийн зэрэг хамгаалсан байна. За уурхайн үндсэн тоног төхөөрөмжийг шинжлэх талаар эрдмийн ажил хийсэн нь Эрдэнэт үйлдвэртэй төдийгүй Монголд анх удаа хийгдсэн эрдмийн ажил гэж уул уурхайн үйлдвэрлэл технологийн докторийн зэрэг хамгаалуулах зөвлөлөөс онцолжээ. Тэрээр үйлдвэрийн хэмжээнд ажил сайжруулах чиглэлээр 20 гаруй санал санаачлаг гаргасны 15 нь сайн саналаар үнэлэгдэж байсан байна. Баяжуулах фабрикийн төв корпусын термийн автоматжуулалтын чиглэлээр сэргээлтийн системийн шинжилэл, хаягдлын аж ахуйн насоос, шүүн хатаах хэсгийн тоног төхөөрөмжийн шинжилэл, өөрөө нунтаглах хэсгийн өргөтгөл шинжилгээний ажлууд гар бие оролцсны зэрэгцээ өөрийгөө хөгжүүлэн оюун ухаанаас сорин эрдмийн зэрэг хамгаалах ажлыг амжилттай дуусгажээ. Эрдэнэ төлөвлөлтөд бүтээмжийн хөдөлгөөн өрнөд багагүй хугацаа өнгөрч байна. Чанар хяналтын хэлтсийн хамт олон энэ онд бүтээмжийн чиглэлээр хийж гүйцэтгэх ажлын төлөвлөгөөг гаргасан байна. Чанар хяналтын хэлтээс бүтээмж инновацийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд 2015 онд нэлээдгүй ажлыг зохион байгуулж хэрэгжүүлжээ. Өнгөрсөн оны байдлаар хэлтсийн хэмжээнд сайн саналын системээр дамжуулан нийт 177 шин санал ирүүлсэн ба өнгөрсөн оны мөн үеигтэй харьцуулбал 67.7% өссөн байна. 2015 оны байдлаар ажиллагчдаас 177 санал ирүүлсэн нь хэлтсийн нийт ажилчдын 54.2% идэвхтэй оролцсныг харуулж байгаа юм а. Үүнээс сайн санал 65, энгийн санал 98, буцах санал 12 гарсан бол одоогийн байдлаар нийт 64 санал, 97 энгийн санал хэрэгжээд байна. Сайн саналын хэрэгжилт 98.4%-тай, за энгийн саналын хэрэгжилт 98.9%-тай байна. Сайн болон энгийн саналын урамшуулал нийт сая 332 мянган төгрөг олгожээ. За санал гаргалтын хувьд үзэх юм бол манай металлын лаборатори бусад хамт олонныг хөшөөшүүлж олон санал гаргасан байна. За ихэнх саналуудын бол хабын чиглэл, за шинжилгээний чанарын үзүүлэлтээр их санал гаргасан байна. За хабын шинжилгээний санал бол 63% энэ хабын санал гаргасан. За химийн шинжилгээ чанарын удирдлагын холбогдлолтой санал 28 санал гарсан байна. Энэ бол манайх химийн төв лаборатори, бус лабораториуд их байдаг учраас тэгж гарсан байхаа гэж бодож байна.
Мөн бүтээмж инновацийн журам чанар хяналтын хэлтсийн бүтээмжийн зөвлөлийн шийдвэрээр сайн саналын хэрэгжилтийн урамшуулал болох 5,49,200 төгрөг олгосон байна. Хэлтсийн хэмжээнд 5 төсөл шалгарснаас 1 төсөл бүрэн хэрэгжиж 4 төсөл сайжруулалтын ажил хийгдсэн байна. 2016 онд чанар хяналтын хэлтсийн хамт олон бүтээмж чанарын дугуулангийн дунд 5 сийн хэрэгжилтэд уялдан сайн саналын болзол таян шилдэг төсөл шалгаруулах уралдааныг зохион явуулах, дүгнэх, урамшуулах, хэсэг албадын сайн саналын хэрэгжилтийг шалгаж баталгаажуулах болон бүтээлч сэтгэлгээг сэлэлжүүлэх замаар бүтээмжийн хөдөлгөөнд оролцогчид болон манлайлагчдыг чадваржуулах олон төрлийн ажлууд зохион байгуулахаар төлөвлөжээ. Мөн хэлтсийн ажиллагчдад бүтээмжийн хөдөлгөөн, инновац тэдгээрийн арга хэрэгслийн талаар сурталчлан таниулах, татан оролцуулах чиглэлээр сургалт танин мэдэхүйн арга хэмжээ, ажлын байрны сургалт зохион байгуулах юм байна. Аймгийн эрүүл мэндийн газар томуу төс өвчний тархалтыг бууруулах чиглэлд анхааран ажлын хэсэг гаргасан байна. Тус ажлын хэсэг өвчний дэгдэлтийг бууруулахад чиглэсэн олон талын арга хэмжээг авч байна. За энэ жил томуу төс өвчний дэгдэлт өмнөх жилүүдийнхээс харьцангуй эрт эхэлсэн бөгөөд тархалт нь ч өндөр байсан байна. За ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэгүүд, албан байгууллагуудад үүрэг чиглэл өгч тандалт судалгаа хийн өвчний тархалтыг бууруулахад анхаарч ажилласны түнд тус өвчний тархалт 50 орчим хувиар буурсан үзүүлэлттэй байна. Анх бол цэцэрлэгийн хүүхдийн эрс бол нэг 70% руу орж ирсэн. 50-аас нэг 75% эрстэй цэцэрлэгүүд томоогийн идэвхжлэгжилтийг их байхад бол иймэрхүү хэмжээнд байсан бол одоо бол нэг 75-аас 85%тэй дундаж эрс бол нэг 82%тэй ийм байдалтай цэцэрлэгийн эрс нэлээд боломжийн түвшинд ингэ явж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө томоогийн идэвхжлийн чиглэлээр тийм авж байгаа арга хэмжээнүүд маань үр дүнгээ өгж гинэ гэж үзэж байна. За өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг бүх цэцэрлэгүүдэд хүүхдийн эрсийн тандалтыг хийж байгаа юм байна. За мөн эцэг эхчүүдэд ханиад хүрсэн хүүхдэд цэцэрлэгт нь явуулахгүй гэрээр эмчлэхийг, мөн албан байгууллагуудад өвчтөе хүүхдэд асарж байгаа эцэг эхчүүдэд нь 3-5 хоногийн цалинтай чөлөө олгох уриалгыг гаргасан байна. Одоо тагуун үргэлжлүүлэн улс орон болон дэлхийд дахинд өрсөн онцлог үйл явдлын тарах мэдээллийг цаг мөцнөөс бэлтгэснийг хүлээн авна. Түрээсийн орон сууцны 1 сарын төлбөрөөр Улаанбаатарт 200-аас 280 мянган төгрөг байхаар тогтлоо. Түрээсийн 1 сарын төлбөрийг орон сууцны нийт халбан хэмжээ өрөөний тонноос хамааруулан Улаанбаатарт 200-аас 280 мянган төгрөг, орон нутагт 140-аас 230 мянган төгрөг байхаар тогтоод байна. Түрээсийн орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай засгийн газрын тогтоол батлагдсан байна. Энэ тогтоолоор төрийн орон сууцны корпорац төрийн өмчөд үйлчлэгээний газрын захиалгаар Улаанбаатар болон орон нутагт барьж ажиглалтанд оруулсан 929 айлын орон сууцыг төрийн өмчийн түрээсийн орон сууцны санд шилжүүлэхээр шийдвэрлсэн байна. Улаанбаатар хотод баригдсан 350 орон сууц, Арангай, Увс, Дархан уур, Хинти, Ховд аймгийн Төвөд, Сэлэнг аймгийн Зүүн хараа, Хинти аймгийн Борундорт баригдсан 579 орон сууцыг төрийн өмчийн түрээсийн орон сууцны санд шилжүүлсэн. Үзэгдэх орчин хязгаарлагдмал гулгай өсөх төлөвтэй байгааг жолооч нарт анхаарууллаа. Хүүтний эрс чангарсан ойрын өдрүүдэд орон нутгийн замд өглөө оройд манан татсан үзэгдэх орчин хязгаарлагдмал замын нөхцөл гулгай өсөх төлөвтэй байгааг ав тээврийн үндэсний төвөөс жолооч нарт анхааруулж байна. Жишээлбэл өнөөдөр Завхан аймгийн Ихбул Тосон зүг сумын орчимд үзэгдэх орчин 10 м хязгаарлагдаж байгаа юм байна. Иймд хот орон зорчиж байгаа жолооч нар замын нөхцөл үзэгдэх орчимд зөв тооцоолж тохирох хурдыг сонгож хөдөлгөөнд оролцохыг анхааруулж байна. Энэ сарын 15, 16, 17-ны өдрүүдэд их нутгаар цас орж, цасан шуурга шуурна. Увс Завхан аймагт голын сав дагуу шөнд хасаг 42-оос 47 орчим, Хинти Сүхбаатар Дорнот аймагт голын сав дагуу нутгаар хасаг 34-өөс 39 хим, бусад нутгаар хасах 39 хим хүртэл гүйтерч салхины хурд 12-оос 14 м/сек хүрч ширүүсэн гэдгийг улс ор орчны шинжилгээний газраас мэдээллээ. Олон улсын эрүүл хамгаалах сангаас лав өсөмбөрлийг шилдэг судлаачаар нэхэн шагналаа. Эрүүл хамгаалах сангийн биологч эрүүл судлаач лав өсөмбөрл агсныг Монголын эрүүсийг хамгаалахад оруулсан хувь нэмрийг нүүнэлж Хилэн Бремен 2015 шагналаар нэхэн шагналаа. Тэрээр 2008 онд Монгол Улсын их сургуулийн биологийн ангид суралцж байхаас эхлэн эрүүс хамгаалах санд ажиллаж эхэлсэн бөгөөд эрүүс хамгаалахад чухал нөлөө өгөх судалгааны ажлыг эхлүүлжээ. Сохор эрүүсийн гол эдэж болгогч Янгири хамгаалал өнөөгийн байдлын талаар судалж, эрүүсэнд автомат камер хэрхэн суйрлуулах, мөн хаягийн судалгаа хийх зэрэг үр дүнтэй ажлуудыг хийж байсан тул түүнийг инх шагнасан байна. Хилэн Бремен шагналыг олон улсын эрүүс хамгаалах сангаас жил бүр хамгийн сайн ажилласан шилдэг судлаачдад олгодог юм байна.
шагналыг саяхан лавг сүмбэр лагсны арга гэрийнхэнд гардууллаа. Эрүүлжүүлэх үүргийг эмнэлгээс салгасан байна. Улсын хэмжээнд 21 аймгийн 330 сум, нийслэлийн 4 дүүргийн 149 мянган малчин өрхөд 56 сая орчим мал өвөлжиж байна. Манай орны нутаг дэвсгэрийн 80 гаруй хувьд цасан бүрхүү тогтсноос 15 аймгийн 50 сум цас судагтай, 20 аймгийн 120 суманд зодоргүй байгаа талаар Шадар сайд Оюнбатар мэдээллээ. Тиймээс малчтад улсын нөөцийн өвснөөс үнэгүй болон 50% хөгөлтэй үнээр олохоо шийдвэрсэн байна. Инхдээ 2012-2013 онд улсын нөөцөд нийлүүлсэн өвсийг үн төлбөргүй 2014-2015 оноохыг 50% хямдруулах шийдвэр гаргасан байна. Түүнтэй хамт эрүүл мэндийн яамны төрийн нарын бичгийн дарга ламба мэдээлэл хийсэн бөгөөд тэрээр салбарынхаа өнгөрсөн жилийн үйл ажиллагааг тайлбарласан байна. Тухайлбал эрүүл мэндийн даатгалын хууль батлагснаар эрүүл мэндийн даатгалын сангаас даатгуулах сард 55 мянган төгрөгийн онцлогоо шинжилгээ хийлэгдэх байсныг өөрчилж, нэг удаад улирлын дүгээр буюу 165 мянган төгрөгийн онцлогоо шинжилгээ хийлгэх боломжийг бүрдүүлсэн байна. Түүнчлэн дэлхийн зах зээлд шинээр нийлүүлэгдэж байгаа элегний С вирусыг эмчлэх эмчилгээний 90% өндөр үр дүнтэй хорваны Монгол улсын эмийн бүртгүүлсэн байна. Түүнчлэн эмгээг эрүүлжүүлэх байр болгоод байсан асуудлыг зэгцээж, арх хэтрүүлэг хэрэглэн гудамж талбайд унаг тулсан хүмүүсийг цагдаагийн байгууллага хариуцгаар болжээ. Шаардлагатай бол Оросын холбооны улс Асадад оргонол үзүүлнэ. Сирийн ерөнхийлөгч Башар Асадад Оросын холбооны улс улс төрийн оргонол олох талаар ярихад арай эрт байна. Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрын ажилтан байсан Эдвард Сноудад оргонол олгох шийдвэр гаргахад бүр хэцүү байсан. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Германы сэтгүүлд өгсөн ярилцлагад ийхүү хэлсэн байна. Тэрээр энэ талаар Сирийн ард иргэдэд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрх олох хэрэгтэй. Хэрвээ энэ үйл явц ардчлалын замаар явбал Башар Асад хаашаа шоргол зугтах шаардлага гарахгүй гэдгийг та бүхэнд хэлье гэсэн. Гэхдээ шаардлагатай бол Асадад оргонол үзүүлнэ гэдгийг үсгээгүй юм. Түүнчлэн Оросын холбооны улс Сирийн мөргөлдөөнд нэг талыг баримтлаагүй. Бид Башар Асад болон сөргүүчнийг аль алийг нь дэмжиж байгаа гэлээ. Путин агаарын хүчин, сөргүүчин болон энгийн иргэдийн эсрэг агаар сохилт өгж байгаа гэдгийг мэдээллийг няцаасан юм. Amnesty International-ийн хүний эрхийг хамгаалагчид өнгөрсөн оны 9-р сараас хойш Оросын холбооны улсын Сирд явуулсан агаарын цэргийн ажиллагааны явцад 200 гаруй энгийн иргэн амнасаа алдаж маш олон барилга байгууламж уссан талаар мэдээлсэн. Энэ бол худлаа мэдээлэл. Манай нисгэгч алын хядагчдын байрлалуур цохилт өгч байгааг та бүхэн бичлэгээс харах боломжтой. Бидэнд баримт бий гэж Владимир Путин онцолсон байна. Месси 5 дахь удаага алтан бөмбөг шагналыг хүртлээ. Испани Барселона клубын товлогч Месси олон улсын хөл бөмбөгийн холбооноос оны шилдэг хөл бөмбөгчд олгодог алтан бөмбөг буюу Баллон ор шагналын эзнээр тодорлоо. Алтан бөмбөгийн ялагчийг албан ёсоор Сирох хотод болсон ёслолын үеэр тодруулсан байна. Оны шилдэг хөл бөмбөгчнийг шигшээ багуудын дасгалжуулагч болон аглагчид хэвлэл мэдээллийн саналаар тодруулдаг. Месси энэ нэр хүндтэй шагналыг 5 дахь удаага хүртэж байгаа юм. Энэ жилийн санал асуулгаар Месси Реалын Роналдо, Барселоногийн Неймар нарыг ардаа орхиж 2 жилийн дараа дахин алтан бөмбөгийн эзнээр тодорлоо. Шагналыг түнд Бразилийн нэрт хөл бөмбөгчин Кака гардуулж өгсөн юм. Энэ үеэр Месси энэ бол миний хувьд онцгой мөч. Тус шагналыг өмнө Криштиану авч байсан бол ийхүү 2 жилийн дараа би дахин алтан бөмбөг шагналыг хүртлээ. 5 дахь алтан бөмбөг гэдэг бол хүүхэд байхад мөрөөдөж байснаас ч илүү үзүүл. Багийнхантаа талархаж байгаагаа илэрхийлмээр байна. Би хөл бөмбөгт хайртай гэж хэлсэн байна. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цагаан хараа мэдээ танилцуулъя.
Хэрхэн үнсэгчтэй. Эрдэнэ төлөвлөрөө хязгаарлагдсан төлөвлөстэй компаниуд дэлгүүсийн 5 гарагийн орой мэдээлэл хөлбөр өргөндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгчид танд баярлалаа. Та бүхэнд маргааш ажил амжилт хүсье. Баярлалаа.